яг энэ дээр гарч байгаа шүү. Би гэхдээ айгүй ганцхан гоё зургийг слайд дээр байрлуулсан. Яг одоо хамгийн сүүлд бид нөгөө ая яваад яг нарны цэцэг шиг ингээд ингээд тойрч үүсэн шүү дээ. Бүгд амар гоё. Тэр ингээд яг тэр зурган дээрээс ганцхан зургийг л аваад ирсэн. Бүх хүн инээгээд бүх бие ингээд суух гэсэн тийм амар гоё ингээд бүх хүнээс амар их түвш мэдэрчээсэн. Энэ зургийг ерөөсөн слайдн дээр тэгээд энэ сургалтын ерөөсөө төвлөрөл юм гэдэг би амар ойлголоо. Тэр үед яаж юм тэр хүн өстой чи нөгөө нэг яг өөрийнх нь бүх юм өөрийнх нь би одоо тэгсэн болов ийм гэсэн болов би тийм юм хийсэн гэсэн тийм бол ерөөсөө байхгүй. Ерөөсөө юм аа. Бүр айгүй гоё мэдрэмж. Тэгээд тэр одоо ингээд ая яваад хүн чинь тухайн хүмүүс нүднээс нь дандаа аж байгаа. Тэгээд ерөөсөө ингээд тэр хөдөлгөөн амар ихчлээ. Тэр зураг маань миний слайд хамгийн гоё.